Тэгэхээр эх оны одоо мөнгөний бодлого дээр инфляци 5 дөр нэмэх хасах 2 гэж орж ирсэн байна. Тэгэхээр үнийн өсөл даамжих төлөвтэй байгаа. Энийг үд инфляциг энэ хэмжээнд барьж чадах уу гэдэг эргэлзээ байна. Эндээр таа юу гэж харж байна? Тий, view-сэй чуулган дээр ч гэсэн яг л сая асуултыг л асуулаа. Яруусэйг төсөө мөнгөний бодлого үйлдэл бид хангана гэж хэлж байдаг. Гэтэл нэг талатаа бол эх оны төсөө өөрө баг одоо дүүхэнд байгааг хамгийн том төсөөг бол орж ирж байна. Тэгэхээр бид нар одоо хэлж эхэллээ эхний эхний оногоос. Тэр нэг одоо юу гэдгийг онцоссоор ярих юм бол 2 мотортой гэж авч үзэх юм бол үндсэндээ 1 мотортой дөрний илүү хачаал ирээдэх юм бол тээ Тэгэхээр нөхөөлттэй ялгаагүй л хачаал өөхл асуудал байгаа юм даа. Тэгэхээр үндсэндээ төсөв мөнгөний бодлого ууйлтай хангах асуудал бол зай шхуучлах асуудал ч гэсэн төсөв дээрээ бид н хачаал авах юм бол Монгол банк буюу мөнгөний бодлого дээрээ бид илүү хату байх шаардлага гарч чинь гарч байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн өрөөс хааштай энэ төсвийн хитэх зардалыг даах юм уу? Иргэд одоо юу гэдгийг өмнөний бодлогыг бид зөвсөл хи А ер мөнгөний бодлого дээр орон цаа үсэхгүйгэл хувьчлэл төрөл төсөл байдла илүү хүндэр тусналахдаг асуудал. Тэг инфляци магадгүй 6 зэрэг дээр нэмэх нь 2% гэдэг бол бас нэлийг эргэлзээтэй инээ бид нэлийг анхаарч үзэх хэрэгтэй. За залгуулаад одоо юг дэн төс төсвийн бодлогоос гадна гадаад төсөл байдлууд өөр бас хүнд байгаа тай. За мөн дээрээс дотоод энэ устрын шинжтэй бодлого шийдрүүч гисэн эргээд инфляци зөргөөр л асуудал үүсээл та. Сая жишээ хөтөлбөрчний доод хэмжээг 20% их онос хөл нэмэгдүүлэн за 2026 он хүртэл үнийг сай төрг төрглөн гэдэг асууд бол бас л өөр инфляц бас өргөрөл хөл асуудал болж байгаа. Тэгэхээр сүүлийн хоёр жилд дараалаад одоо төсвийг огт огцон тэлж оруулж ирж байгаа. Энтэй холбогдуулаад Монгол банк одоо хидээгээр одоо хараат бусаар бодлого тодорхойлн гэж байгаа боловч нөгөө тэлж байгаа төсөвтөө уйлдуулаад арах го эрхинт мөнгөний хатуу бодлого хэвээр нь хадгалхаас аргагүй юм байна уусэж тахшгүй юм тийм тэгэлгүй яхав. Тэгэхээр нэгдэлтэй байгаа энэ айл айлна хуйла ууйл даа та төсөв үеийн сахилга батны хариуцлага сайн байх юм бол мөнгөнийх бодлого бидний сулруулад эргээд банкны зээлийн хөвгч гэмээ тэ бууруулах боломж оронц дүүснэ. Аก ихдэлтэй одоо төсвчнүүрэг хит байгааг өөрөмд томроод хэлээд яваад ирэхээр өссөн өсөөг одоо Монгол банк таар ачаал их хэр мөнгөний бодлогоро хатвах зур харахгүй болчих. Тэр энэ жил бол одоо нийт зээл олголт одоо өнгөрсөн жилийнхаас 30% нормигдсан байна гэдэг. Тэгэхээр мөнгөний хату бодлого одоо бариад байхад ингэж зээл огцон өсөд байгаа нь үнэ тол болоод таа. Тэгээ инээс зээл өсснөр одоо бас эдийн засг хална гэдэг ийм бас болгоомжлол гараад тахшгүй юм тийм үү. Тий. За яг ихтэй амдилдраа аваад үзэхээр ер нь үнд үндсэндээ бас зээл өртөнд бас дээл сайн биш байна. Яг очих хөндр бас очихгүй байна. Бичл бизнес эрхлэгчд болоод ингийн иргэд дээр бол очих хөнд байгаад байдаг тий. Эргээд магадгүй өнөөдөр бизнес юм болоо хэрэглийн зээл үнд 22-оос бараг 30% хооронд л байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол магадгүй бараг л хийхээр хамгийн өндөр хүүтэй л банкны зээлийн хүүтэй л улс орнуудын нэгэнд л орж таарж байгаа. Бид нэр энэ дээр бол залшгүй бас нэг харах шүү дээ. Ер нь бол банк банк хоодын үйл ажиллагаан дээр бид нар тодорхой хэмжээнд бас хяналт шалгалт хийж, яаж нээр ирүүлэр зах зээлийн зарчмаар энэ зээлийн хүүг бууруулах вэ гэдэг нь бодлогон дээр бол тодорхой төр зохицуулт хийх залшгүй шаардлага байна. Энийг одоо үнэхээр Бас тодорхой том бодлогын зохицуулт хийхгүй бол үндсэндээ сүлийн 10 гарам жилийлэн гэж авч хэрлээ. Ийгэд айл өрхийн төвчинч яваад үтсэ иргэдийн төвчинч яваад үтсэ, ажихнаачүүдийг яваад үтсэ, сэлэс сэллийн орнд яваад гэдэг өрийг авахын бүгд төрөл баригчаад байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дээр бол бас нэг ер нь бол энэ банкны асуудалтай томоор нь бас нэг шалгалт хийж, шинжилтал тавьж, бас тодорхой зохицуултүүд хийх хэрэгтэй байнала гэдэгт үзүр харагдаж байна эдийн засгийн өсөлтөйч vast 78%-д барина гэдэг ийм тооцоолол хэр бодит төв ээ одоо инфляц үнийн өсөлт дэлхийн геополитикийн асуудлаас үүдэлтэйгээр яг одоо тооцсон хэмжээнд өсч чадахгүй юу А эдийн засгийн өсөлт нь бол би тодорхой их одоо эргэлзэж байгаа зүйл бол байхгүй гэхдээ төсөв өрөөд хэлж чинь дотоодын хөтөлбөрт хүн хэлж чинь томоохон хөрөнгө орлуултуудыг бас хийх чинь тэ бүтээн байгуулалтууд хийх чинь энэ нь бол мэдээж эдийн засгийн өсөлт би болгох Тэгэхээр энэ дээр бол нэг талаа бол бас хардсангүй их зөв бол би бахтай гэж харж байгаа. Ажгүйргадаад төсөл байдаг бол бид нар төсөөлөх ямар ч боломж байхгүй. Одоо өнөөдөр цаг үе цаг мөч минут өдрө хоногор бол нөхцөл байд доороос хэрсэлтэй байна шүү дээ. Төсөөлж таамаглах, тооцоолох хамгийн боломжтой цаа байхгүй байна. Тэгэхээр Монгол улсын хувьд бол ерөөсөө аль ч нөхцөл байдал хамгийн муу үйлбартал билтэх шүү дээ. Юу нэ одоо төсвийн бодлогыг бол хитэрхи өөдргөөр төсөвлөх нь бас эргээд одоо эрэх жил магадгүй дэлхийн улс төр одоо хэцүү хэм байдлыг үүсгэх юм бол яах вэ гэдэг тийм бас маневр хийх ч гэдэг юм уу ийм одоо шаардлага гарах уу юу ч харъягүй Яг юм уу яг үнэнтэй манайх ч н ерөөсөн ганцхан салбараас хамааралтай л ус уулуурхан салбар уулуурхан дотор хоёрхан бүтэцт хүмүүс хамааралтай Тэгэхээр тэр хоёр түүхийн бүтэцт хүмүүсийн үнэн дээр гэдэг юм уу эсвэл тоо хэмжээндэр бид нар буруугаар тооцоож төсөөлж орж ирэх юм бол эргээд сав эдицктэр гарч ирч гарч ирж таарн инфлациар гарч ирж таарна а бид нар ер нь бол нэг талдаа юм томоохон төсөл хөтөлбөрүүд явуулах хэрэгтэй явуулах хөстэй хийх хөстэй гэхдээ эдийн засгийн чадламжтаа суйруулад магадгүй иремблээд их их шихийн хүрээнд одоо үе шаттайгаар шатараалаад хийх хэрэгтэй зүгэл хэрэгж шаарч байгаа Тэгэхээр сая оруулж ирж байгаа энэ Монгол Улсын мөнгөний мөнгөний бодлого хэр зэрэг одоо хэрэгжих бодиттэй тооцоо гэж харж байна За одоо яг бид нар бас асууж ил байна. Одоо яг энэ токтоог бас одоо хэлцээд ирсэн шийдвэрээ гаргана. Нэг талдаа бол би бас эргэлцэж байгаа инфляцийн түвшин таамар барьж тах уу гэдэг. Дотоод өндөр үедгийн нөлөөлөх сөрөг факторуд болоод нөлөөлөлүүдийг таавах хэвс тоосч үдсэ юм хүмүүс гэдэг асуулт байгаа. Инфляц бол үндсэндээ би төхөний үед бас л нэг талдаа одоо заашгүй энэ захинг газрын хариуцлагатай чухал амарлт асуудал л да. Үнийг ч гэсэн ислес хэргилэх үйднээс нэг автоматаар иргэдэнд цалин хөс болоод ихтгэжүүд нь а инфляцио төвчөнтө уйлдуулад боёо зөвхөн цари хариуцлагатай нь уйлдуулад нэмэгддэг автомат тогтолцоороо бид бас төсвийн шинжилгээ өвлөдөр хийсэн. Тэгэхээр энэ бол нэг талаа одоо зөвхөн цари хариуцлахгүй байдлаас хамгаалахад дарахлаа тогтолцоог бид нар хийгээд байгаа. А дараа дараадаа бол бид нар ер нь бол инфляц бараг тактик юм юуныс үлдэх хэсэг гаргал хайл болох доошд барихал энэ бодлогыг бол төсвийн мөнгөнийхэн бодлоготой уялдулж одоо зөв оронч таслыг бол залшигвих хэрэгтэй. Үн дээр бол төсвийн сахилга бат хариуцлага өөрөө хамгийн чухал байна. Тэх үндсэндээ бол үр дүнгөө араас нь хөөснө ихсэнгүй хөөснө зүйл болох гэж байна